Сайн байцгаана уу бүгдлэгийн монголчуудаа. Бид Монгол улс Улаанбаатар Сүхбаатарын талбайгаас лантуу дохио бүлгийн хүний 8-аа хүчирхийллийн эсрэг залуусын үндэсний аяныг эхлүүлж байна. Та бүхэн ч гэсэн өөрсдийнхөө амьдарч байгаа улсаас яг үнтэй адилхан бичлэгийг хийж лантуу дохио бүлгэмтэй хүний 8-аа хүчирхийллийн эсрэг хамтдаа дуу хоолойг өгнө. Бид өнөөдөр эх орондоо болж байгаа босрмөг улаад зүйлсийн эсрэг хамтдаа тэнцэх цаг нь ирчихэж байна. Тийм учраас залуусаа хүний 8-аа эсрэг хамтдаа тэнцээ. Хүчирхийллийн эсрэг Монгол залуус хамтдаа хүн хизээч хааж бодлоо татах ёсгүй.